Тэг энэ бол яалч арга байхгүй л одоо манай намын сонгуульд амлсан сонгуульд оролцсон мөрийн хөтөлбөрт байгаа юм л да. 1-5-6 гээл нийгмийн даатгалын сангаас олох тэтгэврийн хэмжээг жил бүр нэмэгдүүлэх тэтгэврийн зөрөөг арилгах бодлого баримтлана гэл ингээл байж байгаа. Энэ бол маш их олон хүний сэтгэл төрсэн ийм л заалт л да. Тийм учраас энийг бол би хоёр талтай тайлбарж өгсөн юм. Нэгдүгürt нь бол энэ дээд хэмжээг нь бууруулна гэсэн үг бол биш. Тэтгэврийн дээд чадлыг доош нь буулгана гэсэн үг бол биш. Аль болохоор тэр бүрэн тэтгэврийн доод хэмжээч байх юм уу тийм ээ? Доод тэтгэврийнх нь хэмжээг төлхөөхөн шиг нэмэгдүүлнэ гэсэн нэг ойлголт байгаа. Нөгөөх нь бол 1995 оноос хойш өвн гарсан яг адил ажил хийж исэн улсуудын тэтгэврийг зөрөөг ойртуулъя гэсэн санаа шүү дээ. Жишээ нь 95 оноос өмнө одоо ажиллаж байгаа соёлогч хүн байж болно. 95 оноос өмнө тэтгэврт гарсан маш бага тэтгэвртэй байгаа өнөөдөр. Тэрнээс хойш гарсан нь өндөр байгаа. Тэгэхээр адил ажил хийж исэн улсуудынх тэр гарсан оноос үл хамааран энэ зөрөө нь ойрхон болно л гэсэн санаа. Тэг ингэж л одоо улсууд бид нар хэлээл тэгэл 65 суудлаа автсан байгаа. Тэг ийм учраас энийг бол одоо оруулахаас өөр зам бох. Чадахгүй л байх уу тухайн үедээ ард нам ард түмэндээ хэлнэ үз. Энэ бол нэг жоохон юм болчлоо гэдэг. Хөтөлбөртөө бол оруулсан дээ. За дэмцсэн дэмжээгөө 3-3 гүшүү.